Энэхүү гурван залуу Өмнөд Африкийн маш чанга хамгаалалтай Преториагийн төв шоронгоос ердөө хурамчны моднуудыг ашиглаад оргож чаддаг. Тэгэхээр энэхүү түүх 1978 онд эхэлдэг. Энэ үед Тимоти Женкин хэмээх 26 настай энэ залуу математик болон улс төрийн шинжлэх ухааны мэргэжлээр суралцдаг төгсөх курсын оюутан байв. Харин түүний найз Стефен Ли 23 настай улс төр хууль эрх зүйн чиглэлээр суралцдаг оюутан байлаа. Мөн тэд апартейд дэглэм буюу арьсангоор ялгаруулсан дарангуйлагч улс төрийн дэглэмийг хүчтэй эсэргүүцэгч бүлэгмийн гишүүд байв. Найзуудад тус бүлгэмдээ апартейд дэглэмийн эсрэг ухуулах хуудас хийж тараах, ухуулах мэдээ түгээх нууц холбооны сүлжээ бий болгох, засгийн газрын дарангуйлыг илчилж иргэдийг эгнээндээ нэгтгэх ажлуудыг хийдэг байлаа. Гэвч энэ үед тэднийг Өмнөд Африкийн засгийн газар нууцаар хянаж байсан бөгөөд 1978 оны 3 сарын 2-нд тэднийг баривчилдаг. Ийхүү террористуудтай хамтарч ажилласан, хорлон сүйтгэх террорист үйл ажиллагаа явуулсан хэмээн буруутгаж Преториагийн төв шоронд 8 болон 12 жил хоригдох ялаар тус шийтгдэг. Ийхүү шоронд орсон найзууд Алекс Момбарис хэмээх барилгын зураг төсөлж байсан залуутай танилцдаг. Тэр ч бас идэвхтэй тэмцэгч байснаасаа болж шоронд хоригджээ. Женкинд хийгээгүй хэргийнхээ төлөө хоригдох нь маш утгагүй санагдаж байсан бөгөөд тэрээр шоронгоос оргох аргыг хайж эхэлнэ. Гэвч шоронгийн хашааны хан маш өндөр, зузаан, маш олон харуул хамгаалалтай, бас маш олон төвчөөтэй хаалгуудтайгээд түүнд оргож болох ямар ч арга олддоггүй. Гэтэл нэг өдөр Женкин шоронгийн хаалганы түлхүүрүүд маш энгийн, хялбар өвстэй болохыг олж хардаг. Ийхүү мод саван лазыг ашиглан орлуулж бүтээх санаа төрдөг. Тэрхүү санаагаа хоёр найздаа хэлтэл тэд ч бас зөвшөөрч оролдоод үзхийг хүсдэг. Ийхүү тэд материалуудаа цуглуулж эхэлдэг. Саванг бие хувцас угаах зорилгоор хоригдлуудад тараадаг тул маш амархан олддог. Хоригдлуудыг илүү завгүй байлгаж, шорон доторх гэмт хэргийг бууруулах зорилгоор модон сэлбэр хийлгэх гар урлалын цех ажилладаг байв. Тэндээс л Женкин хэмжээ томгүй, хуруун чинээ жижиг, нэмгэн бас эвдэрч хаягдсан моднуудыг сонгож өрөөндөө нуун тавьдаг байв. Харуул хамгаалтууд өрөөнд нэгжлэг хийх үедээ жижиг хаягдлуудыг олсон ч тоодоггүй байлаа. Мөн шоронд байх хугацаанд Женкин маш тайван, ээлдэг даруй, хизээч төрөмгөө зан гаргадаггүй, цэжигтэй үйлдэл бас гаргадаггүй нэгэн байсан бөгөөд шоронгийн харуулууд түүнд санаа зовдоггүй, бас итгэдэг байв. Ийхүү моднуудыг амжилттай цуглуулад номон завсар, ховцсондоо хувааж нуудаг. Үүний дараачаар тэд түлхүүрний зургийг гаргах хэрэгтэй болно. Тиймээс өдрийн цагаар харуулуудтай аль болох ойртож, түлхүүрүүдийн бүтэц, хэв, хэлбэр хэмжээг сайтар ажиглан цээжилж авдаг. Цээжилсэн түлхүүрүүдээ оройн цагаар зурж тэмдэглэнэ. Мөн зарим тохиолдолд харуулуудын нүдийг хариулан түлхүүрүүд дээр савнгаа дарж хэвийг авдаг байв. Ийхүү шоронгийн бүх хаалга буюу 10 хаалга онгойлгох түлхүүрүүдийн зургийг зурж дуусгадаг. Үүний дараачаар Женкин өөрийнхөө өрөөний түлхүүрийг сийлдэг. Тэгээд бүх харуулууд унтсан хойгуур түлхүүрээ туршиж үздэг. Гэвч хаалга онгойдоггүй. Түлхүүрээ дахин засварлаад үзтэл бас л болдоггүй. Энэ байдлаар хэдэн 7 хоног оролцсоор эцэст нь түүний өрөөний хаалга онгойдог. Энэхүү үйл явдал нь түүнд итгэл найдварыг төрүүлдэг бөгөөд чамгүйч туршлагатай болж авдаг. Ийхүү үлдсэн 9 түлхүүрүүдийг хийдэг бөгөөд 3-аас 4 сарын дотор бүх түлхүүрүүдийг амжилттай хийж дуусгадаг. Тэд зарим коридорын түлхүүрүүдийг өдөр шал цэвэрлж байхдаа туршиж үздэг байлаа. Гэвч гадаах хаалгуудын түлхүүрийг туршиж үзэх боломжгүй байлаа. Ийхүү шөнийн цагаар харуул хамгаалтууд бууж
хөдөлгөөн зогсож бүх гэрлүүд унтарсны дараа хөдөлгөхөр болдог. Тэдэнд нэг л боломж байлаа. Нэг л харуулд баригдах, нэг л хаалга онгойхгүй байх тохиолдолд тэр шорондоо насаараа үлдэнэ. 1997 оны 12 сарын 11. Тэд маш болгоомжтой 18 сарын турш бэлдсэн ажлынхаа үр дүн үзэх өдөр. Шөнийн 11 цаг гэхэд бүх гэрлүүд унтарсан, хоригдлууд унтсан, харуулууд тайвширч хамгаалалт суларсан үед Жэнкин хөдөлж эхэлдэг. Тэрээр өөрийнхөө хаалгыг онгойлгож, Ли болон Алексийн хаалгыг нээдэг. Тэгээд цааш коридоруудын хаалгыг нээж явсаар харуул 0 руу явах үед агуулгын өрөөнд орж нуулдаг. Тэндээ хэсэг хүлээн харуул буцан байрандаа очих үед цааш хөдөлдөг. Ийхүү цааш явсаар хамгийн сүүлийн хаалганд тулж ирнэ. Энэ хаалгал онгойвол тэд эрх чөлөөндөө хүрэхээр байсан бөгөөд өмнө нь туршиж үзээгүй хаалга байлаа. Жэнкин хаалганд түлхүүрийг шургуулan болгоомжтой эргүүлтэл төв хаалганы төгжээ тайлдан хаалга онгойдог. Хэдийгээр хагартлаа баярлаж байсан боловч яарч сандралгүй тайван алхасаар хатуу чанга хамгаалалтай Претория шорон орхин шөдийн харанхуйд уусан оддог. 12 сарын 12-ны өглөө шоронгийн харуулууд хоригдлуудыг өрөөнөөс нь гаргах үедээ аламарч орхидог. Учир нь хаалган чойжтой, хананд битүү, харин 3 хоригдол нь агаарт замхарсан мэт алга болжээ. Тэд онгойлгосон хаалгануудаа буцааж чойжилдог бөгөөд энэ нь өглөөний тооллого болтол харуулуудад сэжиг төрүүлэхгүй хангалттай хол зүхтаах боломжийг олгодог. Шоронгоос амжилттай оргосон найзууд Хэлийн зурвас зөрчин, Мозамбик, Танзани, Европын орнуудыг дамжсаар Лондонд очиж тэндээ нуугдан амьдарцгаадаг. Ийхүү 1990 оны эхээр апартеид дэглэм нуран унаж бүх хэлс хэрэгт гүтгэгдсэн тэмцэгчдийн хэргийг хүчингүй болгон хоригдлуудыг сулалдаг. Мөн Жэнкин, Ли, Алекс нарын ялч хүчингүй болж тэд эх орондоо буцан очдог. Жэнкин өөрсдийн энэхүү түүхийг ашиглан 2003 онд Escape from Pretoria Prison ном бичдэг бөгөөд мөн энэхүү түүхийг ашиглан Escape from Pretoria кино 2020 онд хийгджээ. Илүү сонирхолтой гэмт хэргийн тайлбарын талаар сонсохыг хүсвэл манай сувгуудад нэгдээрэй. Мөн биднийг дэмжих, хамтарч ажиллахыг хүсвэл дараагийн бичлэгээр иргэн уулзтлаа. Түр баяртай.